Өнөөдөр би та бүхэнд бас бурхны үгийг хуваалцъя. За, монголчуудын хувьд алим шашинд хандах хандлага нь маш тийм прагматик гэдэг. Өөрөөр хэлэх юм бол өөрт нь ашигтай бол тэрийг дагдаг. Энэ бол нөгөө монголчуудын нүүдэлчдийн өөрсдийнх нь ерөөсөө байгаль орчиндөө амьд гарахын тулд тийм ээ аль нь л одоо ажиллаж байна, аль нь л тусалж байна, тэр нь л одоо мөрөгд бэлэн ийм сэтгэлгээтэй холбоотой байдаг. За, израильчууд яг монголчуудтай адилхан бас нэг ийм сэтгэлгээтэй байсныг гэрчлэх нэгэн түүх Библиэлд байдаг. Египтээс израильчууд одоо чөлөөлөгддөг. 10 гамшиг болоо тиймээс хумгүй бүгд тэ гардаг. Тэ? Нөгөө талхаач эсгэж ямжих одоо цаг байхгүй. Тэгээ эсгээгүү баярын талх малх гэдээ одоо бүх юм хийдэг штеп. Талхаа эсгэж ямжаагүй учраас шууд ингээд гурлаа шуудалаад уудлаад ингээд гар тэ одоо ингээд бүгдээр ингээд явцгаа гэдээ хумгүй бүгд тэ гардаг. За, ингээд тэд ингээд нэлээд адал явдалтайгаар улаан тэнгисийг гатлаад цаана гардаг. Тэгээд цөлөөр явжгаад Синаа уулан дээр очив. За, Синаа уулан дээр очих үед Мөсег тэмээ одоо Мөсөдөд бурхан уулзахыг хүсэж бас бүх израильчуудад өөрийнхөө сүр жавхлан харагдуулж мэтэр Синаа уул чинь тест аянга цагилган манан тест бүр амар юм болдог. Газар хөдлөө үхэр мал мөөрөөл тэг хүн амтан орилоо. За, ингээд үхтийн байж гэж бодсон. Тэгээ бурхан болвол үнэхээр сүрийг үзүүлдэг. За, яг тэр үед юу болсон бэ гэхээр ард түмэн бурхантай одоо нүүрлэх юм бол үхэх юм байна. Тэмчис Мөсе та бурхантай бидний өмнөөс яриад тэгэл бурхны хэлсэн үгийг та бидэнд дамжуулаа. Тэгээ бид бурхнаа дагъя гэсэн. За, ингээд Мөсе тэдний хүсэлтийн дагуу Синаа уул руу 40 хоног 40 шөнө гараад алга болт. Тэгээ удирдахч нь тэмээ одоо алга болчих нар хүмүүс яах вэ? Өөмсөн, сандарсан. Одоо бид яах вэ? Одоо бид юу хийх вэ гээд. Тэгээд нөгөө Мөсөдөө хамгийн ойр байсан үйлчилж байсан Аарон түүний ахыг одоо ятгаад тэгээд тэнд байсан одоо Израилийн ахмдууд нэгэн одоо туглын дүрс хийж түүнийг алтаар бүрээд түүнийгээ одоо Египтийн бурхтаар биш. Тийм ээ? Асорис, Исдра, Исдайсис ч юм уу тийм нэрээр биш. Харин ямар нэрээр нэрсэн бэ гэхээр Яве гэдэг нэрээр нэрсэн. За, энэ бол та нарыг Египтээс аварсан Яве чинь энэ байна гэд. Тэгээд яг тэр үед нь Мөсе нөгөө 10 тушаалыг барьсан, хавтан аваад бууж ирсэн. Яг ард түмэн бодвол эд ээ тийм ээ нөгөө шүтэнээ шүтчихсэн ингэж байх үед Мөсе бол тэр хавтан болвол одоо шидэж хагалдаг. Тэр үйл явц гардаг. За, эндээс бид яг юу гэж ямар зүйлийг сурах вэ гэхээр алим шашинт тийм одоо синкретизм гэдэг ойлголт байдаг. Синкретизм гэдэг маань янз янзын шашнаас янз янзын юм өөртөө таалагдсан зүйлийг ингээд хольдог, холион бант байдаг. Тэгээд тэр холион бантыг хийсэн өөрийнхөө төсөөлөлөөр би болгосон одоо идеологи юм ойлголтоо шүтдэг. Тэгээд түүнийг өөрийнхөө дуртай бурхныхаа нэрээр нэрлэдэг. Есүс гинү, Будда гинү, Тэнгэр гинү, юусэн ч юмор нэрлэдэг. Тэгээд түүнийг үнэхээр шүтдэг. Тэгээд өөрөө бий болгосон гэж шашнаа. Яг түүнтэй адилхан эцэгчдийн хувьд бас ингэх бас аюул байдаг. Ямар аюул байдгүй гэхээр Библийн энд тэндээс өөрийнхөө дуртай ишлүүдийг нийлүүлж хагаад Есүсийн тухай теологийг бий болгодог. За, миний итгэж байгаа Есүс бол яг л ийм бурхан гэдэг. Яг бүтэн одоо зураглаар Библиэд бурхныг хэн гэж дүрслсэн бэ гэдэг тэр дүрслэлийг нь бүтнээр наахгүйгээр талдаж явд. Зөвхөн өөрийнхөө дуртай хэсгийг. Аа, миний бурхан ийм биш болохгүй шүү дээ. Ийм л байх ёстой шүү дээ гэдэг. Ингээд талдаж яваад түүнийг юу болгодгоо гэхээр миний Есүс гэж нэрлэхдээ хуурамч шүтэн бий болгодог. Өөрөөр хэлэх юм бол төсөөллийн Есүсийг бий болгодог. Хуурамч Есүсийг бий болгодог. Ингээд тэр хуурамч Есүсээ хүндэлдэг. А, тэгээ Библиэлд тэр өөрөх нь таалагдахгүй зэрэг гарч ирэх юм бол энэ бол Есүстэй холбоогүй байх ёстой гэж боддог. Гэтэл бидний бурхан бол аимшигтэй бүгд гайхамшигтэй бурхан.
Бидний бурхан хайрлагтай хайрладаг, бас хатуурхагтай хатуурхдаг бурхан. Бидний бурхан дан хайрын бурхан биш, бидний бурхан бас туйлын ариун бурхан. Энэ зүйлийг бид ерөөсөө орхигдуулж болохгүй. Тийм учраас бурханаас имээхүү гэдэг энэ номыг унших үед төсөөлдөрө шидэд Христийг бүтээсэн гэдэг чинь үед энэ ном бол их тийм уншмааргүй ном. Гоёлтоо гэхдээ л миний нөгөө төсөөллийн Есүсийг минь эвдчихгээд байна. Миний нөгөө тав тухтай хүндлээд байдаг Есүсийг эвдчихгээд байна. Миний Есүсийг хармааргүй байгаа тэр дүрийг надад дахиж харуулах гээд байна. Би энэ номыг уншихаас айж байна. Тэгсэн дорвол би яг нөгөө талын нүдлчид аль нь тэмээ надад ашигтай байна. Яг ашигтай үедэл Есүсийг дагъя. Надад нэг ашиг унахгүй, надад нэг тус олохгүй, надад ч харин хохиролтой, надаас их золиос, зовлон, бэрхшээл шаардах тэр шаардлагыг тавьж байгаа Есүсийг бол харин би давхгүй шүү. Тэгч чинь амьдралаа өөрөхгүй шүү. Гэдэг ийм итгэгчдийн хувьд энэ ном бол амар тийм хатгуун. А гэхдээ Есүсээ та миний төлөө загалмаа дээр цовдлогдохдоо та үнэхээр тэр үхэл гэдэг аимшигтэй өмийг туулах та. Өөрөө үлдээгүй мөртлөө үч төчнөн олон зуун сая энэ дэлхийн хүндрэлтийн нүглийг өөртөө үл зовлон шантыг үүрэхтэй миний хүслэр биш таны хүслэр бол гэж аавдаа хэлж байсан. Тэр 100% дуулууртай тэр Есүсийг би дагахтаа би 50% дуулууртай биш. Эсвэл 60% дуулуураар биш. Харин 100% дуулуураар таныг дагъя гэдэг энэ шийдвэрийг барьж байгаа итгэгчдийн хувьд энэ ном бол үнэхээр амтрахж, ойлж, заримдаа бүр чарлж, тиймээ аваа. Миний дотор нэг тийм муухай дуу хоолой байгаа. Миний дотор тийм муухай хүсэл байгаа. Энийг та цэвэрлээч, энийг та үхүүлээч, энийг та алга болгооч. Тэгээд намайг үнэхээр та өрөөгөөч гэж залбирх ёстой. Тэгээд бид өнөөдөр яг амьдрал баярын яг урд өрөө одоо амьдралын битүүн гэх юм уу? Ийм өдөр бид суулж байгаа. Энэ бас гой бэлэг юм билээ. Би өөрөө их сүсэгтэй учраас одоо цагаан сарын шиний нэгнээс илүү амьдрал баярын тэр өглөөний нар мандахыг би үнэхээр одоо юу гэх нарыг шүтж байгаа даа биш. Яг энэ өдөр энэ өдрөөс эхлээд миний дотор үхэх ёстой нь үхэж, миний дотороос амьлах ёстой нь амьлах болдох вэ гэж эзний өмнө гойдог яг тэр өглөөний залбирт бол тэр өглөөний залбирт. Тэмчис маргааш өглөө юу болохыг харъя. Хичнээн итгэчээд үүр цайгаас өмнө одоо чинь 6:37 нар мандчихв ш. 6 гэж хэрэг эзний өмнө өөрийгөө бэлтгээд үнэхээр тэр амьл баярыг үнэхээр сүнслэгээр утга учиртайгаар ухтан авчих тийм ээ. Бурхны өмнө үнэхээр өөрийгөө бэлтгэх хичнээн хүнс эрхийг бурхан маргааш өглөө харах байхаа. Монголчуудаас харах байхаа. Хичнээн монгол хүн маргааш өглөөс ирээд яг энэ амьл баярыг тийм ээ цагаан сарын шинэг одоо итгэгч биш хүмүүсд хиймэр явуумд яаж өвлддэг вүлээ те яаж одоо овлддаг вүлээ итгэгчд үнхээр түүнээс ч илүү сүнслэг түүнээс л бурхандаг байгаасаа гэдэг зүйлийг бурхан харах байхаа. Тэмчэс бид шидэд Христийг биш харин жинхэнэ Христийг харахын тулд энэ хүү бурханаас имээхүү гэдэг номыг бид үнхээр уншиж судлах ёстой байдаг юм а. Бид үнэхээр синкретизм хийж болохгүй. Бид янз бүрийн хуучин итгэл бишрлээс эсвэл сүүлчийн үед тийм ээ гарч иж байгаа янз бүрийн чих гэж ихсэн сонирхолтой сэдвэр ярьж байгаа хувхний хөгжлийн янз янзын зүйлсээс авсан энд тэндээс хам чимсэн зүйлээ бид нэмээд түүнийгэ нийлүүлж аваад өөрийн Христийг үүсгэж болохгүй. Өөрийн шүтээнийг үүсгэж болохгүй. Харин бид үнэхээр Есүс та хинбэ гэдэг бүтэн зургаар бид ариун номтой Библиэтэй бид Христ хэмээх жинхэнэ аврагчтай, бид Яавэ хэмээх жинхэнэ цор ганц бурхантай хүмүүс учраас бид үнэхээр эзний өмнө өөрсдөө дахин шүүн тунгаах энэ цаг бодвол энэ номоор дамжуулан бидэнд ирнэ гэж итгэж байна. Тэгэхээр Джон Биверийн Бурханаас хэмээхүү үн мөн хөрөлтлөгдөхүү гэдэг энэ хоёр ном бол яг энэ мессежийг л хоёр талаас нь өгүүлж байгаа ном байна. Тэмчис та бүхэн өө гарчгийг хараад мэдэн штэ гэдэг ингээд автомат тэмэ мэднэгээд өөрийгөө бити хуураар яг уншаар доогуурн зураад тэмдэглээд тэгээ библиэд тэгээ тулгаж уусан шаар
энэ нөхөр ер нь Библийг ярьж яах нь үсэд өөрийнхөө туршлагыг яриад байна уу гэдэг. Яг Библийн дээр нэгтлээ. Тэгээ Библийн дээр ярьж байгаа зүйлийг нь амен гэж хэлэж байгаа. Яагадгүй яг бироотын итгэцэд чиг бид олон янзын багш нарын сургаалуудыг бид үнэхээр Библиэр шалгах ёстой. Та нар ч гэсэн онлайнаар миний сургаалыг сонсож байгаа шүү дээ. Миний бичсэн бичвэрүүдийг уншиж байгаа. Тэгвэл үнэхээр Библиэс шалгаар. За энэ шар нөхөр үнийг ярьж байна уу, хутлаа ярьж байна. Инээж байгаа л хутлаа ярьчих үү дээ. Үнэхээр шалгаарай. Би бас өөрөө бас айдаг. Би бас хутлаа юм ярих үү дээ. Би бас буруу зүрх юм яж олон хүнийг төөрөгдүүлэх үү дээ. Бүтэн Библиэд бас хурангуй теолог гэж баах юм яриад байдаг. 10 жил дараа 20 жил гарчрал ингэдэггүй байхгүй юу бадмаа гэж шүмжилсэн шүү дээ. Тэр үед нь яг Библиэсээ тулгаад үнэхээр энэ хүн зөв ярьж байгаа гэдэг зүйл гарч ирээсэ гэж би үнэхээр өөр айн байж энэ зүйлийг хийдэг. Бид үнэхээр хийснээс имэх ёстой. За би энэ Джон Биверийн Бурханаас имэх үү гэдэг номноос авсан хэд хэдэн зүйлийг би өнөөдөр та бүхэнд хуваалцъя. Джон Бивер Бурханаас имэх үү гэдэг энэ зүйлийг хэд хэдэн янзаар маш олон янзаар тодорхойлсон. Эзнээс имэх үү нь биднийг Бурханы оршихуугаас холдуулахгүй харин ойртуулдаг гэж. Эзнээс имэдэггүй бол үнэхээр Бурханы оршихуу руу явдаг. Бурханаас холдохгүй. Библиэлд хоёр төрлийн гимшил байдаг гэж хэлсэн. Нэг нь ертөнцийн гимшил, нөгөөх нь бурхандаг гимшил. Бурхандаг гимшил бол гим нүгэл хийсэн дараа бурхан руугаа эргээд очит. Бурхан миний намайг уучлаарай. Би ийм бузар мөн муухай юм хийчихсэн. Намайг уучлаарай. Яг Давид хаан дуудлал 51 дээр хэлсэн шиг өөрийнхөө оршихуугаас намайг битгий холдуулаач. Өөрийнхөө ариун сүнсийг надаас битгий аваач гэж гуйж ирсэн шиг бидтэйг залбирх гэсэн. Мэдээж шинэ гэрийн итгэгчдийн хувьд одоо Давидын үед ариун сүнсийн талаарх теолог нь бүрлдэг байсан. Өнөөдөр шинэ гэрийн итгэгчдийн хувьд Есүсийн өгсөн ариун сүнс биднээс салахгүйгээр Бурхан Аавын өвөрт очих хүртэл бидэнтэй хамт байгаа. Заримдаа бид тэр ариун сүнсний оршихыг үнэхээр хүчтэй мэдэрдэг. Заримдаа ариун сүнс явцсан юм шиг хоосон өргөдөг. Тэгсэн ч гэсэн ариун сүнс бидний мэдрэмжээс үл шалтгаалan бидэнтэй хамт байдаг. Яагаад гэж? Яагаад гэвэл Есүс Христ загалмай дээр цовдлогдоод үхлээс амьдрах үедээ бидний хиний гарт шилжүүлсэн гэхээр ариун сүнсний гарт шилжүүлсэн. Тэгээ ариун сүнс бидний батландаач бидэнтэй хамт байгаад Бурхан Аавын өвөрт очих хүртэл ариун сүнс бидэнтэй хамт байна. Тэгээд Бурхан Аавын гарт очих үед за охноо авдаа хүүгээ авдаа гэд бидний шилжүүлэг өгнө гэсэн. Харин Давидын үед бол тэр ойлголт байгаагүй. Тийм учраас ариун сүнс надаас битгий аваач гэж залбирсан одоо тийм учраас. Дуудлал номыг бид ер нь хуучин гэрээний ямар нэг номыг бид унших үедээ үнэхээр шинэ гэрээний линзээр, шинэ гэрээний теологоор бид хуучин гэрээг харах юм бол тэдний зарим зүйл бүдэг бодог байсан, зарим зүйл нь жоохон тодорхой байсан гэдгийг харах болно. Тийм учраас Еврей ном дээр юу гэсэн мэтээр тэд бидэнгүүгээр төгс болгодог ёсгүй байсан юм а гэж хэлсэн. Шинэ гэрээ гарч ижил хуучин гэрээний тэр олон зан үйл, олон тахил, олон янзын тэр зүйлс нь тодорхой болсон. Тийм ч бас бид хуучин гэрээг ойлгохдоо шинэ гэрээний нүдээр хуучин гэрээг унших юм бол бидний Есүс бүтэн зургаар харагдах болно. Зарим хүн эзнээс имээх үг гэдэг нь зүгээр л бурхны хүндэтгэн магтах гэж ойлгодог. Өө би бурхны хүндэлж байгаа учраас би ингээд дуулаад бай, гой дуулаад бай гэж. Хүндэтгэл гэдэг бол дуу биш гэдэг зүйлийг бид бүгдээр мэдхээр мэдхийн дээр мэдчихэж байгаа. Хүндэтгэл гэдэг бол амьдрал. Хүндэтгэл гэдэг бол зан чанар. Хүндэтгэл гэдэг бол сонголт. Хүндэтгэл гэдэг бол хандлага. Хүндэтгэл гэдэг бол зүгээр л нэг дуулах биш, зүгээр нэг гоё үг ярих биш. Хинч бидний хараагүй үед ч гэсэн Бурхныг дээлэн хүндэж байгаа, дотроо ч гэсэн залбирхтаа Бурханаас имэж байгаа тэр сэтгэл бол хүндэтгэл юм аа. Бурханаас имэх хүн түүнээс бүрэн төгс айж хүндэтгэл хүндэтгэх явдал юм. Бурханаас имэх хүн түүнийг оройлон дээдлэх явдал юм. Бүх юмнаас илүүгээр оройлон дээдлэх гэсэн. Миний эрүүлэндээс илүү, миний мөнгнөөс илүү, миний нэр алдраас илүү, миний үр хүүхдээс илүү та бол оройн дээд. Миний бүх зүйлээс та бол оройн дээд. Минийхаар болоогүй ч гэсэн танийхаар болвол тэр нь сайн. Тэгээ та нар миний нэг жишээ сургаалаас зөндөө одоо сонссон баг нөгөө таны хүсэл тэнгэршиг газар дээр бийлэх болтгой гэдгийг хэлэхгүй алгалцдаг байсан гэдэг. Нөө айж явахгүй юу?
над нэг муу юм болчих вэ гэд бурхан миний хүсгүй мэг дээрээ шахачих вэ гэл. Тэгтэл бурханы хүсэл бол хамгийн сайн. Бурхан бол бидэнд үргэлж сайныг хүсдэг. Бурхан бол хизээш бидний хорлох гэдэггүй. Заримдаа миний хүсэл, заримдаа миний залбирал биелэхгүй би бүр талархдаг. Би нэрээ тэр үед юугаа бодож юм гоож исэн юм бэ? Үхэн гатан тэрийгэл авахгүй болсо чичрээл дарид. Энийг л өгчөөч гэл. Инг ийм харга замаралтай ингичээч гэл. Тэр хүсэл биелэхгүй. Тухайн үед ч унжисэн байсан ч гэсэн хожин бүгнхээр баярлал. Та намайг аварсан штэ. Би юугаа мэдхгүй тэр зүйд рүү тэмүүлж байсан. Та өнөхөр аварсан гэдэг талархдаг. Бурхнаас имэдэг хүн бурхны зүрхийг өвлөдөг. Бурхны хайрлагыг хайрлаж, жигсдгийг жигсдэг. Бурханд юу чухал байна? Тэр нь бидний хувь чухал. Бурхны хувь юу чухал биш байна? Тэр нь бидний хувь чухал биш болдгоо гэсэн. Бурхнаас имэх нь нүглийг үзэн ядах. Зөвхөн нүглийг үзэн ядах биш. Нүглийг хийх хүсэлгүй болдог. Бурхнаас имэх нь шударга бас явдлыг үзэн ядах. Бурхнаас имэх нь бузар муугаас бодол санаа үг үйлч бүх утгаараа бузар муугаас ангижрахыг хүсдэг. Худал ярихыг эрс эсэргүүцдэг. Зүрх бодолтой худал хуурмгийг зөвшөөрөхгүй, буруу зүйлийг ярихгүй, дүр эсгэхгүй явахыг гаднаас дотоорч яг нэг байхыг, яг энэ итгэл үнэмшлэр багт байхыг Бурхнаас имэх юм а гэж Джон Бивер тодорхойлсон. Бурхнаас имэх нь Бурхны өмнө, хүмүүний өмнө жинхэнэ даруу байхыг хэлдэг. Даруу байна гэж яг юу гэсэн үг юм бэ? Ингээл дотроо ингээл магтуулах гаалтай гаднаа ингээл зүгээрээ гэл дотроо жоохон магтааш ахаад ахаад энэ бол даруу зам биш. Дотроос гаднаас ч үнэн байх ёстой. Бурханаас имэх хүн түүнд харьяа хамааралтай байхыг хэлдэг. Бас түүнд харьяа хамааралтай бүхнийг өргөхийг хэлдэг. Маш олон хүмүүс 11 дээрээ татгандаг. Энийг өгснөөс энэ сар тэрийг үг нь авчвал их зүгээрээс 30% амьдралтай гэж байна шүү дээ. Бурханд хамаарлаа зүйлийг бурханд өг. Бурхан үнэхээр таныг эргүүлээд яаж өрөхийг та харах болно. Бурханаас имэх хүн түүний өмнө айж гайхах, чичрэх, түүний үг, түүний оршууд хамаг анхаарлыг хандуулна гэсэн. Бурхнаас имэх хүн түүнийг дуулууртаад авах юм. Зүгээр нэг хүсэл биш. Харин ямарч үн төлөөсөөр хамаагүй. Бурхны хүслийг 100% гүйцэтгэх тэр хүслийг тээж байгаа нь Бурхнаас имэж байгаа шинж тэмдэг. Өөрөөр хэлэх юм бол ямарч ашиг харахгүйгээр энэ надад ямар одоо би энэ зүйлийг хийсээр надад юу үлдэх вэ? Би юутай хоцрох вэ гэдэг асуулт биш. Харин энэ зүйлийг хийснээр Бурхан минь алдарч байвал би хийнэ. Надад ашиггүйсэн ч гэсэн би хийнэ гэдэг энэ зүйл бол Бурханаас имэх сэтгэл юм аа. Бурханаас имэх үг гэдэг нь алив төрлийн гомдол, гоншигнол, амандаа бовтнох, чангаар үглэхийг цээрлэх юм аа гэж хэлсэн. Бурханаас имэх нь Бурхны зааварчилгаан болон Бурхны төлөөний эрх мэдлийн дор бүхийг хүндэтгэж захирагдах юм. Мэдээж Бурхны одоо төлөөний эрх мэдэл болох бидний дээр байгаа эрх мэдлүүд бас хүүхдний ээж аавынхаа дор, ажилд нь даргаийнхаа дор, итгэгчд нь пасторынхаа дор, иргэд нь тэмээ төрийнхөө дор байдаг. Харин тэд бид төлөөний эрх мэдэл бүхий тэр хүмүүс биднэр нүгэл хийлгэх шаардлага тавьсан тохиолдлоос бусад тохиолдолд бид хүндэтгэл үзүүлэх ёстой. Яагадгүй энэ бол Бурханаас имэж байгаа нэг хэлбэр юм аа. Бурханаас имэх хүн бидний санаа, сэтэл, бодол, үг, үйлсийг хэлбэршүүлэн төлөвшүүлдэг гэж хэлсэн. Тэгэхээр ариун эмээх хүн ач тусыг Библиэл дээрээс Джон Бивер хэд хэдэн янзаар хэлсэн. Нэгдүгээр нь эзнээс эмээх хүн бурхантай тогтоох ойр дотны харилцааг бий болгодог. Бурхныг ашиглуур гэж битгий хар. Надад ашигтай үед бурхан хэрэгтэй, над тусламж хэрэгтэй үед бурхан хэрэгтэй, а бусад үед бурхан бол тэндээ байжээг би өөрөө ертөнцид өөрийнхөө амьдрыг гэх юм бол тэр хүн Бурханаас имээдэггүй гэсэн. Харин бүх цаг үед өдөр шүнж зүуд нойронд орч ганцаараа байхдаа ч олны дунд байхдаа ч Бурхантай ойр дотн байх энэ их чухал. Бид машин доороо суугатаач
Бурхан минь ээ аваар ус гайхамшиг хамгаалаар. Өгдөөс эрэхтэй баярлаа шинэ өдөр өгсөнд. Хизүү асуудал орж ирэх үед Бурхан минь надад туслаарай. Үргэлж Бурхантай ойр дотно үнэхээр яг амьсгал шиг ойр дотно тийм байх харилцааг энэ илсний сүмэхүүг одоо бидэнд өгдөг юм. Бурхантай ойр дотно байх үед Бурхан бидэнд нууцаа дилэгдэг. Бурхан хүн болгон нууцаа ярихгүй. Та ойр дотно биш хүн дээр нууцаа ярих уу? Фейсбүк дээр яриад идэг биз. Бид үнэхээр ойр дотно хүн дээр үнэхээр хиндэж хилээгүй дотор санаагаа хилдэг. Би нэг ингэчмээр байна гэдэг. Би ингэж байгаа штэ гэдэг. Ингэж бид хэл. Яг түүнтэй айлхан Бурхантай найз гэж хэлэгдсэн хоёр хүн Библиэлд дээр Авраам, Мосе хоёр. А бус нь бол мэдээж Бурхантай ойр дотно байсан л гэхдээ тэр хоёрыг онцгойлон Бурхан найз гэж дуудсан. Бурхан бол миний найз гэж бид одоо чөлөөтэй дуулаад те найз хамаа гэж байгаа юм шиг те багэ гэж байгаа юм шиг тийж бид хандж болохгүй. Бурхан бол Бурхан бид бол хүн. Бурхан л биднийг чи миний найз шүү гэж хэлээгүй байхад л бид те та миний найз гэжтэй ойлгочихвол штэ аргалчаад штэ гэж тэгэж болохгүй гэсэн. Бурхан бол Бурхан. Эцний сүмэхүүн бидэнд цэц ухаан өгдөг. Эцний сүмэхүүн амийн ундраг гэж бүр Библиэрээс. Амийн ундраг гэдэг нь яг юу суудагтай вэ гэхээр бүр зогсошгүй оргилж байдаг. Тэг булг шанд шиг. Зогсошгүй. Бурханаас имэж байгаа хүнд тэр зогсошгүй мэрэгэн ухаан хаанаас энэ мэрэгэн ухаан гардаг вэ гэж хэлмээр. Хаанаас ийм оновчтой ийм шийдэл олдог вэ? Яаж гээл те? Ихтэй сургууль ном дээр энэ бичигдэв. Хаанаас энэ хүн ийм зүйлийг олдог вэ? Тэр нь Бурханаас имээдэг хүнд өгдөг нэг ерөөл нь цэц мэрэг ухаан. Бурханаас өгдөг Бурханаас имээхүйд бидэнд өгдөг хоёр дахь зүйл нь бол ойлголт. Аливаа зүйлийг ойлгох ойлголт. Хүнийг ойлгох, юмсыг ойлгох, болж байгаа үйл явдлыг тайлбарлах. Бидний амьдрал болж байгаа зүйлийг хүртэл хараад тайлбарлах, ойлгох. Хүн яриад байхад зарим хүн юусоо ойлгодог. Харин яриагүй боловч хандлагаас нь, харцнаас нь, уур амьсгалаас нь, биеийн хилмжээс нь шууд ойлгож байгаа тэр ойлголт. Бизнесийг тэр ойлголт хийхдээ, хүмүүстэй харилцахад тэр ойлголт хэрэгтэй. Хүүхдээ хүмүүжлэхэд тэр ойлголт хэрэгтэй. Эхнэр нөхрийн харилцаанд тэр ойлголт хэрэгтэй. Бурханаас тэр ойлголт өгдөг. 50 хурцгээд үүнийг ойлгохгүй байноуг хүмүүс загнуулдаг. Нөгөөдөд 20 хурцсан бүрт аль дэ ойлгоцсон яж ддаг. Тэр ойлголт Бурханаас ирдэг. Мэдлэг Бурханаас ирдэг гэсэн. Эзний сүмэг хүн мэдлэгийн ихтэй юм аасан. Маш олон хүмүүс дээд сургууль доктор профессор юу гэдэг амар алдартай болсон гэсэн мэдхгүй юм зөндөө байдаг. Харин Бурханаас имээдэг хүмүүст хэрэгтэй мэдлэг нь Бурханаас тасралтгүйгээр ирж байдаг. 20 настайд мэдэх ёстой мэдлэг нь 30 настайд ирэх ёстой мэдлэг нь 40, 50, 60, 70, 80 хүүхд хүртлэе мэдэх ёстой мэдлэг нь ундарч байдаг. Яагадгүй Бурханаас имээх хүн амийн ундраг юм а гэж Библиэлд хэлсэн. Бурханаас бидэнд холын хар ирдэг, алсын хар ирдэг. Тодорхой Тэнгэрийн чиглүүлэг гэдэг. Шинэ он гарх болгон л хүмүүс хүслээ бичдэг тийм үү? Одоо энэ жил тийм болоосаа гэж. Харин Бурханаас имээдэг хүмүүс Бурхан энэ онд битгий хэл ирэх он жилүүдэд чи юу хийх вэ? Яах вэ гэдэг зүйлийг Бурхан чиглүүлгийг өгдөг. Тэгээд тэр хүн маш тодорхойгоор, маш зоригтойгоор, бүр санаатайгаар яг тэр зүйлээ үлдэхин төлөө амьдралынхаа цаг хугацаа, мөнгө төгрөг, санаа сэтгэл бүх юм тэр зүйл рүүгээ фокуслан чиглүүлдэг. Яагаад гэвэл тэр түнд Бурханаас өгсөн чиглүүлэг байх учраас. Тэр хүн тийм зоригтой амьдрал. Бүх хүмүүс үүмэл яах вэ, ийх үгээр өмж байгаа тэр хүн дотор нь зүгээр л тодорхой зоригтой дотор нь тайван явждаг. Яагаад гэвэл Бурханаас имэгчсэд тийм өрөөлөрдөг. Эзнээс имэх имэж байгаа хүмүүс авралдаа төлөвшдөг.
Есүсийн дүр төрхөөр хувирн өөрчлөгддөг. Есүс тэгэхэд олон жил болсон хүмүүс өнөөдөр Монгол зөндөө байгаа шээ. Анх 30 жилийн өмнө Есүсийн тухайн анх сонсч ирсэн хүүхдүүд, залуучууд одоо ингээд идэр настай болсон, зарим нь эмээ өвөө болсон, тэ? Эмээ өвөө нь ингээд багдаа явжалаа гэд ингээд ярьдаг болсон явж байгаа. Тэгш төлөвшөөгөө, бүх хүн төлөвшөөгөө. Зарим нь төлөвшсөн баг. Эзнес эмээж байгаа хүн үнэхээр төлөвшдөг. Үнэхээр эзнээр сахилгажуулагддаг. Бангадуулдаг. Бурхан хайртай хүүхдээ яадаг вүлээ? Сахилгажуулдаг. Хайргүй бол тэг тоогчгүй. Аа хүл өхөн дэж. Надад ямар хамаатай. Дураараа л явж байгаа ч гэж ингээл хайна. Харин Бурханаас эмээж байгаа хүн бол зүгдэн. Битгий намааг өрхөөч. Битгий намааг өрхөөч. Тэгээ Бурхан үнэхээр түүнийг төлөвшүүлдэг. Түүнийг яг хувьчлан Бурхан цагнадаг. Тэгээ Бурхан тийм айлга зэгнэхгүй л дээ. Тэгээ Бурхан гэд биднийг үг хэлэхэд тэр сүрдмээр хүн чинь дагадаг. Тэгээ хүн гэдэг чинь өвчүүхэн амтан болохоор тэгэл уйлаад өмгөнөл намааг уучлаарай гэж тэгэл Бурхан биднийг шууд тэмэрдэг. Тайвшруулдаг. Одоо ч ойлгосон бол ингээрэ. Ингэж Бурхан биднийг хүмүүжүүлж төлөвшүүлж явдаг. Гэхдээ ямар хүн ийм төлөвшсөн төрдөг үгээр Бурханаас эмээдэг хүн л тэр төлөвшлийг хүлээж авдаг. Бурханаас эмээж байгаа хүн цэвэр байдлыг эрхэмлдэг. Ариуслыг эрхэмлдэг. Тэр бүх талаараа Бурханы өмнө ариун байхыг сонгодог. Бузар байдлыг тэр үргэн яддаг. Урд нь тэр бузар байсан, урд нь тэр нүгэлтэн байсан. Харин тэр үнэхээр сахилгажуулаа. Үнэхээр Бурханаас тийм ээ шийтгэлийг аваад. Уйлын уйлын түүний араас дагахтаа би ариун байх юм шүү гэдэг сонголтыг үргэлж хийх болдог. Тэр хүн зөрчилддөггүй зөрчилддөг. Тэр хүний бодсон нүглийн бодсон орж ирдэггүй орж ирдэг. Гэхдээ тэр бодлыг шууд эсэргүүцдэг. Үгүй. Үгүй. Яагаад вэ? Миний бурхан ариун байдгаар би ч гэсэн ариун байх гэж сонгож байна. Тэгээ нөгөө чдгэр бол хэлнэ. Чи хизээ юм байсан. Чи урд нь зүгээр л хийдэг байсан биз дээ. Юу сүртэй хийгээл зүгээр таашаал авал дараад нь гимшижээч дээ. Харин бурханаас имэж байгаа хүн үгүй гэж хэлдэг. Үгүй. Яагаад гэвэл бурхан биднээс ариун байдлыг шаарддаг. Эзнес имэнхүү дотор бид байх үед үн мөнхийн өвийг бурханаас хүлээж авдаг. Өв гэж бодох үедээ бид нэг зүйлийг үргэлж ойлгох ёстой. Бид хэн нэгэн хүнийг бодох үедээ тэр хүний үлдээсэн өвийг санадаг. Бямби ирэнчин юу бодогч вэ? Тэр хүний үлдээсэн өв бодогч байгааз ис зөрг Цэдэн бол Чингис хаан хүн болгон тэр амьдралдаа нэг юм үлдээдэг. Тэр хүний нэрийг сонсоод аа тийш тэгсэн юм штэ гэл. Хүн болгонд бурхан өвийг өгдөг. Таны энэ амьдралдаа бүтээхстэй өвийг өгдөг. Хүмүүс таны нэрийг бодох үедээ аа миний ээж ийм зүйл үлдээсэн. Миний эмээ ийм зүйл үлдээсэн. Миний аав, миний өвөө ийм зүйл үлдээсэн. Миний ах ийм зүйлийг ярьдаг, ийм зүйлийг бүтээдэг. Энэ зүйлээ гадлаа явсаар байгаа л амьдралаа дуусгасан хүн. Ямар нэгэн өвийг бидний амьдрал үлдээж өгдөг. Бурханаас эмээдэг хүнд бурхан түүний амьдралыг юу бүтээхстэй үлдээхстэй зүйлийг сануулж өгдөг. Маш олон зүйл байгаа. Энэ бүх зүйлийг та бүхэн номноос унших юм бол ойлгох болно. Хамгийн гоё нь юу гэж бурханаас эмээхүү бид сонгох үед зөвхөн тэнгэрт ч биш энэ газар дээр бурхан бидэнд амласан зүйл байна. Бурхан бидэнд амжилтыг өгнө гэсэн. Нэр төртэй амьдралыг өгнө гэсэн. Нэр нөлөөлөл урт удаан насыг өгнө гэсэн. Үр бүтээлтэй өдр хоногуудыг өгнө гэсэн. Амен. Энэ бол амласан зүйл, бурханы амласан зүйл. Би залуу байхдаа энийг яриад дуусгая.
Залуу байхдаа 15 тавтай миний аав өнгөрсөн. Тэгээд тэрнээс хойш миний аав өнгөрөх үед надад нэг айц суулжсан. Миний аав яг 30-д нас орсон, миний аав 44-д. Тэгээд би одоо эрт нас орчих үед тэгээд айдаг болсон. Тэгсэн чинь 21-д миний дүү нас орсон. Ингээд би ээжээсээ хоёулаа ганцаар үлдсэн. Аав байхгүй, ээждэг хоёул үлдсэн. Тэгээд миний одоо аавын төлөө ах дүү нар дандаа манай төлөө ирчүү дандаа эрт нас урддаг. Бараг л намайг чи хийж өгөх чинь гэж юм шиг хаардаг. Тэгээд би одоо өгчмэрэг байдаг. Тэгээд яг тэр үед би 19 настай үед Есүс итгэхэд тэгээд мөнх амиг хүлээж авсан. Тэгээд мөнх амиг хүлээж авсан гэсэн надад 25 хүрээд өвч юм шиг санагддаг гэсэн. Тэгээд 25 хүрээд би шатаж яваад өгнө гэж хэвээр галзуулсан төмчгөл үйлчилсэн. Нэгэн удаа бүр 16 төрлийн үйлчил хийдэг гэсэн. Оюутан мөртлөө. Чуулгандаа бүр өглөөс өрөө хүртэл. Тэгээд нөгөө пастор хүртэл зайн нөгөө бүтэн цагийн ажилчтай зэмлээд та нарын бадмаг хар та нараас илүү ажиллаж та нар тэгэл цагтаа зэрдгүү гэл. Тэгээд би болохоор нөгөө нэг сайндаач биш. Нэг өөх гэж байгаа юм чинь. Бурхан миний би танд үйлчилж байгаа л үхий гэл тиймэрхүү одоо буруу бодолтой байсан. Тэгээд би дараа нэг нэртэй хэлсэн. Тэгээд их нар маань ч үхэх гэжсэн бол яах гэсэн таа гэрэлж байсан. Тэгээд тэр үхлийн айдас намайг олон жил одоо мөшгөн хөөсөн. Үхэл гэдэг зүйл заримдаа би инээж тэнэг юм шиг ярьдаг байсан. Заримдаа би айж ярьдаг байсан. Гэхдээ нэг өдөр надад эзэн үзэгдэл үзсэн. Тэгээд тэр үзэгдэл үзүүлэх үед би нэх гоё тийм хаус байж ахын гинэ. Одоо би тийм хаусанд амьдрдаг үү? Ирээдүйд нэг тийм хаус. Тэгээд тэр хаусанд байсан чинь Крисмсийн өглөө юм шиг байна. Тэгээд гоё Крисмсийн мод гэд яасан. Тэгээд нэх гоё ширээн дээр би библийг дэлгэсэн өглөөний кофег барьцсан ингээд сууж байсан чинь. Өрөөний нөгөө талаас өвөө Крисмсийн өглөөний юм гэл нэг хөөрхөн шаар хөөрхөн гаргал. Тэгээд би ойлал. Би урд наслах юм байна. Би өвөө болох юм байна. Би үр хүүхдүүдийнхээ үр хүүхдүүдийг харах юм байна. Тэгээд яг тэр өдөр би эцэнд олон жил хэлж ирсэн үгээ яг чинсгэс. Би үхлийг биш амьдралыг сонгож байна. Таанад урд удаанцыг өөх болтгоо. Тэгээд би 40 хүртэл яг тийм одоо юутай байсан. Айдастай байсан. Тэгээд 40-оос хойш эцэн надад яг юг мөрөөдөл өгсөн гэхээр дараагийн 40 жил гэдэг үйлбэр над өгсөн. Дараагийн 40 жил ийцээ. Би таны төлөө юу хийх вэ? Дараагийн 40 жил. Надад тэр үг урд нь огт байхгүй. Миний үгсийн санд, миний ойлголтод тийм үг огт байхгүй. Дараагийн 40 жил. Юу н дараагийн 40 жил? Маргааш амьд байх уу? Дараагийн цагаан сар амьд байх уу? Юу хитэ тийм айдстай. Яг л үл эргэн тойрон хүмүүс үхэхэд эхлэхлээр одоо би хизээвэ л гэж бодсон шүү дээ. Тийм зайч ус. Үнэхээр эзэн болол үхлийг яланд хэлсэн. Үнэхээр түүнээс эмээгчд бурхан урт удаан насыг өгнө гэсэн. Үнэхээр тэр урт удаан насыг насаж эрүүл сарвал байж амьдын газар сайн сайхныг үзэж хань ижилд өвөр хөвгтэй үнэхээр сайн үвийг үлдээж сайн нэрийг үлдээж амьдралаа сайн дуусгах ийм мөрөөдөлтэй болсон. Та бүхэн энэ хоёр номыг унших үедээ үнэхээр Бурханаас гойгоор таны дотроос надад байсан шиг айц байж магадгүй. Би нэг бүтлгүй дуусчих юм шиг байна. Тэ? Гудамжинд явж байгаа өвч юм шиг байна. А эсвэл одоо би ингээд орон гэргүүгээ ингээд гудамжинд явж байгаа хинч нэг мэдхгүй явчих үедээ янз янзын тийм айцсанд байгаа. Чөтгөр бидний үнэхээр янз янзаараа айлгадаг. Хизээ нэгэн өдөр тэр айц бидний дотор орж ирсэн байдаг. Миний хувьд манай аав нас өрхөд яг тэр айц орж ирсэнтэй адилхан. Таны хувьд янз бүрийн тийм травма, янз бүрийн тийм тохиолдол чөтгөр яг тэр нэг бодлын муу бодлын үрийг суулгасан тэр зүйлийг та эзнес имиж байгаа хүнийхээ хувьд яг тэр бодлыг үнцээр нь суулж аваад чөлөөлөгдөж үнэхээр тэр өхүүлэх ёстой зүйлийг өхүүлээд амьдруулах ёстой зүйлийг амьдруулах тэр гайхамшигтай тэр бүтэн амьдралаар амьдраасай гэж хүсэж байна. Амен. Messenger X-ийг танилцуулж байна. Цаг шинхэн материал, видео сувгийн сан. Джон Бивер, Лиза Биверийн дагалдагч бэлтгэлийн бүрэн дижитал номын сан. Видео зургаад, аудио ном, цахим ном, богино хэмжээний кино, Библи.
та энэ санг 120 гаруй хил дээр бүх төрлийн хэрэгсэл дээр үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газар газрын хүмүүрийг дагалдагч болгох материал мессенжерийн хэсэг ком руу орох юм уу? Апп-ийг татаж авч хэрэглэнө.